Сайн байцгаана уу? Киг Tower төслийн нийт 20 гагийн 40% нь ногоон байгууламж, 60% нь үйлчлэгээтэй орон сууцыг салгаж байгаа билээ. Бүгдээрээ showroom орж үзцгээе. За, бүгдээрээ Киг Tower төслийн 3 дугаар ээлжийн 2 дахь блокны 105 метр квадраттай 4 өрөө байран дээр орж ирээд байна. За, ингээд энэ хүүхдийн өрөөнөөс эхлээд бүгдээрээ тодорхой үзье. Одоо орчин үед ерөнхийдөө Монгол айлын хүүхдүүд бол тус тусдаа өрөөнд гэхээс илүү хамтдаа нэг давхар ортой нэг өрөөнд байхыг арай илүү үздэг байгаа. За, нөгөө хүүхдийн өрөөг нь болохоор хүүхдийн өрөө болон бас зочны унтлагын өрөөг бас өөрчилж, янз бүрээр ашиглаж болохоор байгаа шүү. Master bedroom-д орж ирээ зогсоод байна. Энэ дотроо 0 хувцсны өрөөнд дотор очиос эцэг эхийн өрөөнд бүрэн энэ байрнаасаа тусгаарлагдаж, тусдаа хувийн орон зай үүсгэж байгаамаа.